За хоёр дахь хэлэлцүүлэг маань яг эхнийхтэй ойролцоо. Тэгтээ бид нар хувь хүн ажил, карьерын төлөвлөлт талаас нь илүү залуу мэргэжилтнүүдэд яг бидэнд та бүхэнд өөрсөнд маань таарсан биднэрт одоо тулгамдж байгаа яг урд өмнө одоо учираад байгаа тэр сорилт бэрхшээлүүд асуудлууд түүнийг хэрхэн даван туулахуд асан зохицох талаар ярилцах ёстой. За бидний өмнө 3 маш хүндтэй зочид панелистууд байгаа. Тэгээ бүгдээрээ зочдоо эхнээс нь урьцгаая. За хамгийн эхний зочин бол Хаан банкны ажилтны харилцааны газрын захирал хатагтай Солонго. За Хаан банкныхан байна уу? Энэ хойно айгуу гоё үү? За энэ байна. Одоо HR-ын захирал дээр алга ташихгүй бол одоо өөр хэн дээр захирал дахиад загсгүй. Буснаад ташихгүй мó. Mobicom компани гүйцэтгэх захирал ноён Koji Kurushima. За одоо бивийнхэн мобигийн яаж дурыг сонсъё. За сүүлийнх нь сэтгэл зүйч дэлгэр мэд. За илүү дутуу олон юм хэлэх шаардлагагүй бах. Хатагтай дэлгэр мэдийг бүгдээр огтаавцсан. Би ч хэлэлцүүлэг маань англи, монгол хэл дээр хослон явагдана. Тэгээд нийт 50 минутын хугацаа байгаа. Нийт нэг 3 асуултанд хариулах боломж олдох баха гэж бодож байна. Тэгээд би хэлэлцүүлгээ хамгийн эхлээд дэлгэр мэнд сэтгэл зүйчээс асуултаар эхлэе гэж бодож байна. Тэхүү. За тэгье. Голлоос очихгүй. Голлоос очих. Ингэсгээл тий. За. Бид нар өнөөдөр ингээд цар тахлын дараа Unplug гарах хэмжээ бол 3 жилийн дараа эргэж ирж байна. Жил болгон зохион байгуулагддаг байсан. Монгол улс бизнесийн ертөнц ер нь нийгэм нэг бүтэн жилийг цар тахалгүйгээр асуудал бэрхшээл засал биш зөндөө байгаад ихтэй арай багтаагаар даван тууллаа. Таны сэтгэл зүйчийн хувьд яг энэ ковидын өмнөх ба дараах үеийг харьцуулж харуул ер нь ямар ялгаа харагдаж байна вэ? Ямар сорилууд ер нь хувь хүмүүсийн өмнө тулгамдж байна. Одоо тань дээр зөндөө хүмүүс ирдэм болов яадын бол би сайн мэдэхгүй байна. Гэхдээ ярьж байгаа юм нь яаж өөрчлөгдсөн бэ? Гэдэг асуултаар эхлэе. Нэг сонсож за би ингээд нэг 2 Монголын том корпорац захирлуудын хажууд ингээд сууж байгаа та нарт баярлалаа. Энэ боломжийг олгосон. За би real гэдэг энэ нэрэн дээр тайзнаар гарч иж байгаа маш олон хүмүүс баярлж байгаа тий. Яагаад тэгэхээр өөртөө талаар ярих гэж байгаа учраас тэгэхээр би бас өөрийнхөө түүгээс хуваалцъя гэж бодож байна. За ер нь бол сая ковидын 2 жил хамгийн завгүй ажилласан хүмүүс бол сэтгэл судлаач нар байсан. Яг дэлхийн нийт даяараа өөртөө бас сэтгэл готролд ороод, хашралт ороод, ер нь яг компьютерийн араас, зүүмийн араас босч ирээгүй байнга ажилтай байсан. Дээрээс нь одоо миний хувьд гэх юм бол бараг 40% дандаа гадаадд байгаа монголчуудад зөвлөгөө өгсөн. Тэгэхээр нэг ковид бол маш олон хүмүүсийн хувьд бас компаниудын хувьд тийм маш хүнд тусч ингэж гарч ирсэн. За би хувь хүнийхээ хувьд сая ковидын 3 жил бол миний бүр хамгийн үр бүтээлтэй 3 жил байсан гэж хэлнэ. Тэгээ шалтгаан нь бол яг технологи. Одоо би Монголд 10 жилдээ ажиллаж байгаа гэдэг чинь тэрний өмнө 7 жилийн хугацаанд технологийн төвчлүүд дандаа хүмүүсээс хамааралтай тий бусдын хамааралтай том багуудаас хамааралтай байсан бол яг тэр боломжийг сая ковидын 3 жилд яг дэлхийн хамгийн том технологи дэвшлүүдийг ердөөс энгийн иргэн бие хүртэл тий сард $30 төлөнгуудаа худалдаж авах тэр боломжууд бүрдснээр одоо Family College гэдэг вебсайтаа гаргасан. За өнгөрсөн жилээс 80 наслыг гэдэг одоо энэ оюутлогоо дэмжсэн энэ төслийг гаргасан. Бас номоо ингээ бичиж амжсан. Тэгэхээр хувь хүний хувьд бол бүр ингээ 3 жилийн дотор маш их зүйлийг хийсэн. Тэгээ одоо нэг тэрний хачаарсан бас энэ суужиж магадгүй тий. Тэгэхээр нэг цаашдаа яаж өөрчлөгдөж ийн вэ гэхээр сая ингээ ковид усаад ингээд гарч ирэнгууд Сингапурт ч юм уу тий Лондонгоос ингээд нэг юм сэтгэл зүйн зөвлөгөөний платформод хамтарч ажиллах саналууд ирж байна. Тэгэхээр нэг ганцхан тек IT-ийнхэн биш тий сэтгэл судлаач миний хувьд ингээд хязгааргүйгээр зах хязгааргүйгээр ажиллах боломжууд бас ингээд гарч ирж байна. Тэгэхээр миний хувьд бол яг ковид бол маш өргөөчтэй тийм 3 жил байсан. Хүмүүсийн амьдрал ч гэсэндээ хэдийгээр маш олон хүмүүс нэг юм гацалтанд орсон ч гэсэндээ үр дүнд нь яг өөртөө танилцах боломжийг ашиглаж чадсан. Тэр 3 жилийн чинь 3 сартаа ч өнөө 1 сартаа ч өнөө хүн болгон яг би ямар сул талтай юм те миний хажууд амьдарч байгаа хүн ямар сул талтай энэ хоёрыг нийлүүлвэл
ямар аюул гардыг гэдэг тесрэлтүүдийг зөндөө олон хүмүүс харсан шүү дээ. Тэгэхээр тэрнээс цаашаага бол тийм тесрэлтүүд бол гарч ирнэ гэж бодохгүй байна. Хамтын амьдрал дээр алтан байгууллагууд дээр ч гэсэндээ тэгэхээр ер нь тийм давуу талуудтай байсан гэж хэлээ. За энэ талаар үргэлжлүүлж ярилцах боломж бид зөндөө олно гэж бодож байна. Нилээн амжуулсан юм байна. Сонсоогүй зөндөө сонслоо. Тэгэхээр дараагийн асуултууд би үргэлжлүүлээд асууя. Дараагийн асуулт би Kurashima-сангаас асууя. My next question is for Kurashima-сан. And thank you for being here. And it's our privilege to be hosting you in this Thank you for stage. inviting us. I think it's one of your first appearances as CEO of Mobicom. Yes, in front of this young talented segment. It's actually my first time to Yeah, attend. it's So it's our very honored. pleasure. And as we were talking about pandemics, lockdowns, and its after effect, how do you deal with those challenges and problems, situations? As an expat in Mongolia, although you are a CEO of company, you are now living in a foreign country. And how are you embracing this challenge? And how are you adapting? How are you? Okay, first of all, again, thank you for inviting me to this wonderful event. It's an honor to attend as CEO of Mobicom. And first of all, if I was new to Mongolia, I would say how to survive in this harsh winter season will be the biggest challenge for me. But since I'm already here for more than 5 years, acting as a previous CMO of Mobicom, life in Mongolia is getting much better since when I came. Honestly, a lot of convenience stores, CU, GS25, a lot of supermarkets, and a lot of activities ongoing. So first, when I talk about my work, biggest challenge is yes, my family lives outside of Mongolia. And during COVID, of course, because the border was blocked, I could not travel. But You stayed in Mongolia? yes, I stayed in Mongolia the whole time. So it was very fortunate that 4G infrastructure was available throughout the nationwide in Mongolia, where I could communicate with my family in Japan through Facebook Messenger or maybe some Instagram, Facebook posts to show how daddy's doing. Of course, they don't give me any reply, but just showing I'm alive, I'm doing my work, was somehow maybe good enough for me at that time. Regarding of the running the company, I think the biggest challenge is that previously when I was doing marketing, I only needed to be communicating with people related to marketing. So like product team, sales team, technical team. But now once you need to run a company, you need to be known to every employee of the company. But because of pandemic, traveling domestic also was not possible. And also how to let the staffs know that who is the company's boss and what the company boss is thinking, what the company boss wants to do is very important, how to have the same understanding all together as one team. So because there was one thing that happened that I became CEO this April. Then also my successor as CMO also came from Japan to Mongolia. Then he started visiting Mobicom shops in Ulaanbaatar. Then our sales staff started to think he was the new CEO, not me. So like I was so a little bit disappointed at myself that 5 years in Mobicom, but they don't know me yet. So I also started to try to visit staffs as much as possible. Also, not to all staffs I can have communication. So I started to have more like a communication with my direct subordinates, which is the executive of our company. So they will understand what the CEO wants to do, where the CEO wants to drive the company. So they can also give the same message to their staff. And also, when it becomes a big company, what happens is that every staff has its own role. For example, I'm responsible for accounting. I'm responsible for product planning. Then what happens is that they get too much focused on their job. So it becomes like a sectionalism stuff that, I don't want to cooperate with that person. I don't want to work together with that person. How to resolve this is also a big challenge as a company because we need to try to aim for the same goal. So that's why, as I mentioned, that what the CEO is thinking is very important to let the staff know. And from there, we can try to cooperate with each other and try to move forward. And because Mobicom is in the IT industry, IT moves very fast. I see a lot of startups on the second floor, which probably did not happen 3 or 4 years ago.
So market is very developing very fast, and how as a telecom operator we can also be in line with this trend is also a big challenge for us. So far so good then. Good? Yes, so far I think it's good. Yeah, thank you. Дараагийн асуултыг би яг үргэлжлүүлээд яг саяны Гүршиман сангийн ярьсан дээр үргэлжлүүлээд Солонгос захирлаас асуухыг хүсэж байна. Хаан банк пандемикийн үеэр нэлээд эрт нөгөө зайнаас ажиллах, уян хатан ажиллах ийм бодлогыг хэрэгжүүлсэн байгууллагуудын нэг байх гэж бодож байна. Тэгээ одоо хүрээд ирлээ шүү дээ. Тэгэж одоо юу нэлээд юм өөрчлөгдсөн л гээл энэ хүмүүс яриад байна. Тан дээр яг одоо ажигласан, анзаарсан юмнууд юу вэ? Офис дээр хүмүүс ирлээ. Ажлын бүтээмж, ажлын харилцаа, бусад зүйлсүүд дээр ямар өөрчлөлтүүд гарч ирж байна? Тэр нь яг таны ажил үүрэгтэй холбоотойгоор ямар сорилтуудыг одоо бий болгож байна вэ? За яг хэлсэнчлэн хаан банк бол ковидоос өмнө те яг зайнаас ажиллах буюу илүү ажилтнуудынхаа нөгөө ажил амьдралын тэнцвэртэй байдлыг хангах зорилгоор бэлдээд яваад байсан тий. Тэгээ тэрийгэ туршаад бас хийгээд яваад байсан тий. Өглөө эрт ирээд орой эрт тарж болдог ч юм уу. Эсвэл тий 7 хоногийн нэг өдөр нь гэрээсээ ажиллаж болно, зайнаас ажиллаж болно ч гэмгээ зохицуулаад явж үзчихсэн. За тэгээ ковид гарч ирсэн тий. За тэгээд энэ маань бол яг бидний хийх гээд байгаа зүйлийг нэг талаараас турших зүйл болсон. Юу гэсэн үг вэ гэхээр хүмүүс маань яг зайнаас бүгдээр ажиллахад бэлэн байна уу? Сэтгэл зүйн үед ямар байна? Ажиллаж болдсон байна уу? Болдгүй байна уу гэдгийг туршсан гэсэн үг. За тэгтээ ковид гарангууд бүгд гэрээс ажиллаарай гэдэг нэг юм улсаас нэг айгүй нэг юм тэг шийдвэр гарсан шүү дээ тий. Тэгэхэд бид нар бол 100% бэлэн байсандаа өөртөө айгүй их бахархсан. Бүгдийн компьютерийн өгөөл гаргуулъя болсон. Тэ гэрээсээ ажиллацгаа гэд. Тэг гэртээ очиод бүх юм нь яг л ажил дээрээ байгаа юм шиг ажиллах боломж бүрдэж байгаад тухайд бид нар бол ямар гоё юм бэ бид нар бэлэн байж штэ гэж харж ирсэн. Болоод ах юм байна л гэж бодсон. Тийм тэ айгуу гоё болж ийн гэд. За тэгээд бүгд мэдж байгаа буцаад ирсэн. Тэгэхээр буцаад ирэхдээ юу анзаарчихсан бэ гэхээр хүн болгоо нэг юм эргцүүлсэн ирсэн аахгүй. За сая юу болоод өнгөрөв? Гэрээс ажиллах ямар байв тэ? Буцаад ирсэн чи ямар байв? Гэрт ажилласан чи юу нөөр байв гэд ингээд бүгд нэг юм эргцүүлсэн. Тэгээ тэрийгээ ирээд бүгд ярьцгаасан. Тэгээ тэнгууд яг давуу сул талаа бүгдөө ярьж гисэн ажилтнууд те. Тэгээ сул тал нь одоо за давуу талаас нь эхлэх юм бол ингээд өө ямар гоё юм бэ? Зам дээр байж 2 цагаа би эсрэгээрээ гэртээ байна те. Би хүүхдтэйгээ цаг зартуулж чаддаг гэсэн бол би хүүхдтэйг нэмэгдсэн чи хамт байж штэ. Би хүүхдэд танилаач гэдэг юм уу те ингээд айгуу гоё өөртөө гарах цаг, гэр бүлтэй гарах цаг нь илүү болоод ирсэн. Сул тал нь гэвэл ингээд нөгөө зөвхөн ажил те тэгэл хаалгаагаал яг хүмүүс үнэнгээ ярьж эхэлж байгаа хгүй. Ялангуяа жоох хүүхдтэй хүмүүс бол хүүхдээ нөгөө ажилдаа саад болохгүй тулд хаалгаагаал бүтэн өдөржин байсан гэд. За нөгөө ажил амьдралын тэнцвэрийг хангаад байна гэж бодсон чинь нөгөө талаар хангаагүй. Шүн 10 цагт сэрчээд мэйлээ шалгангууд нойр нь хөрхөө ойлоод нөгөө мэйлэндээ хариу өгөөд мэйлийг авсан хүмүүс юу вэ чи шүн 10-11-т мэйл шалгацсан байх юм гэдэг ч юм уу те. Тэр ийм янз бүрийн зүйл гарч ирж исэн гэсэн. Тэгээд эргээд ирэхэд би бодоход нөгөө нэг энэ бүх эргцүүлэл хүн болгонд цаашаа яах юм бол гэдэг бодол төрүүлсэн. За ирээдүй яах гээд байна? Юм ингээ өөрчлөгддөг юм байна. Ажлын юм аяг өөрчлөгддөг юм байна. Амьдралын юм аяг өөрчлөгддөг юм байна. Тэгэхээр бид нар одоо цаашаа яах юм бол гэд эргцүүлэлтэд ороод ирэнгүүт бид нар ч гэсэн ажил олгогч талаасаа за ажил амьдралын тэнцвэр хангана гэдгийг бид нар юу гэж ойлгох вэ? Зайнаас ажиллана гэдгийг юу гэж ойлгох вэ? Энэ хүмүүсээ тэгэхээр яаж зөв ажилуулах вэ гэдэг дээр илүү бодож эхэлсэн гэсэн. Тэгэхээр бид нэр одоо цаашдаа яаж юм гэхээр хайбрид байдал руугаа тий илүү яг ингээд хүссэн үедээ гэрээсээ ч юм уу зайнаасаа ч юм уу тэр ажиллах боломжийг илүү олгоё. Гэхдээ тэр хүн өөрөө хүсээд тэр боломжийг нээлттэй болгочвол заавал ингээд коуч хүчээр ингээд чи зайнаас ажиллаа гэхгүй тийм зүйл рүү бид нэр илүү орж байгаа. За нөгөөтэйгөр ковидоос болоод хүмүүс эрүүл мэндтэй гэр бүлтэй маш их анхаарч ирсэн. Тийм учраас бид нар одоо нэг юм shared office гэдэг зүйлтэй гэртээ нойрхон байлгах, гэртээ илүү цаг зарцуулах зорилгоор shared office гэдэг юм нэвтрүүлэх чинь. За сэтгэл зүйч авч ажилуулж чинь те. Тэгэхээр ажилтнуудын маань сэтгэл зүйн эрүүл мэнд гэдэг юм айгүй чухал юм байна гэдгийг илүү ухамсарлаж ойлгож ирж байна. Тэгэхээр энэ мэтчлэн бид нар нэг дараагийнхаа алхмуудыг ажилтнуудынхаа яг нэг дуу хоолой буюу сайн байсан муу байсан зүйл дээр нь яг харгалзаж үзэж агаад үргэлжлүүлээд авч явж ийм өөрчлөлтүүд гарч байгаа. За маш их баярлалаа. 100% бэлэн байсан гэдгийг сонсох тэгэхээр таатай байна. Эхний хэлэлцүүлэг дээр бид нар яг энэ талаас чинь бас нэлээд яриад ер нь бэлэн байгаагүй юм байна гэж бүгдээрээ тохиролцоо ярьсан. Гэхдээ
Саяны яриа айгүй ихтгэл өглөө баярлалаа. Би дараагийн асуултыг дэлгэр мэнд сэтгэлзүйчээс асууя. Яг энэ асуултыг л ерөөсөө шууд хэлэлцүүлэхийн асуултыг л асуух гэдэг байгаа. Ингээд карьер төлөвлөлттэй тухайн ингээд бидний нэг тогтсон ойлголттэй ингээд янз бүрийн арга хэмжээ, ном сонин юмнууд дээр ингээд зөвлөгөөнүүд дээр өгдөг байсан энэ ойлголт одоо өнөөдөр яаж өөрчлөгдөж байна? Одоо хүмүүс ингээд эргцүүлээд эхэллээ. Тэгэхээр яг энэ нөхцөл байдал яг энэ одоо шийдвэр гаргах процессд ямар нөлөө үзүүлж байгаа бол гэж та бодож байна? Мэргэжлийнхээ үүднээс тэр дээрэс нь бас яг хувь хүнийхээ үүднээс. За мэргэжлийнхээ үүднээс нэгдүгээрт нь яг нэг талдаа бид нар яг ковид үеэр маш олон хүмүүст ажилласаа гараа тий одоо яг өөрийнхөө бизнесийг өөртөө хий гэдэг шийдвэрүүдийг гаргасан. Нөгөө талдаа сэтгэл зүйн талаас хүн ажилтай байна гэдэг сэтгцийн хувьд эрүүл байх бүр номер 1 шаардлага байхгүй юу? Номер 1 хүн ажилтай байж ш тэнд нийгмийн харилцаа явагдана, тэнд хөгжил явагдана, тэнд ур чадвараа хөгжүүлнэ, сул талаа мэднэ, хүнтэй харилцаж үзнэ, сэтгэлийн хөдөлгөөнүүдэд таньж мэднэ, тэ дээрэс нь ирээдүйн төсөөллүүд үүснэ. Тэгэхээр энэ ажилтай бай, карьертай байна гэдэг бол одоо энэ залуу хүмүүсийн бүр номер 1 байх ёстой зүйл. Яг л нэг хосын харилцаа эрүүл байх ёстой гэдэгтэй адилхан байх ёстой зүйл. Нөгөө талдаа сая ингээд нэг ковид үе дээр маш олон хүмүүс ажилласаа гарч байна. Одоо буцаагаад хямрал явагдчих ш дэлхийн нийтэд яриа тий. Тэгэхээр доктортой цалинтай байгаа хүн дахиад буцаал сэтгцийн хувьд эрүүл байна. Тэгэхээр нэг талдаа маш том эрсдэл авч байгаа мөртлөө нөгөө талдаа хэрвээ ажилласаа гарчих юм бол дахиад тэр нэг сэтгцийн хувьд эрүүл байх айгүй том нөхцөл ингээ алдчихж байгаа байхгүй. Тэгэхээр бид нарт ингээд нэгэн талын технологийн хөгжлийн ачаар ийм том хоёр сонголтууд үүссэн. Бид нар энэ дундах балансыг хувь хүн болгон өөрсдөө л олох хэрэгтэй болсон. Хин ч энэ дээр ингээд за яг л ингэж амьдрал бид нар сэтгцийн өвч ширүүл байна, санхүүгийн өвч доктортой хосын харилцаа чинь ч гэсэн амар те карьерийн өвч гэсэн дээрээдүү чинь нээлттэй гэдэг хинч дүрэн байхгүй. Хүн болгон л өөр өөртөө дүрмийг танилцуулж байгаа шүү те. Тэгэхээр яг энэ дундаас яг өөр өөртөө дүрмийг тодорхойлох нь чухал ах гэж бодож байна. Би бол хувьдаа жоохон ингээд real байгаа учраас real-эл хэлчихэд өдөөс өмнөх нэг хэсэг дээр хэлжсэн шүү дээ. Ингээд хол явбал олуулаа яа гэдэг. Би бол ганцаараа явж байгаа. Тэгээд тэрнийхээ ачаар магадгүй хурдан явж байгаа. Нэг ингээд өчигдөр шийдсэн шийдвэрээ өнөө өглөө би шууд вебсайт дээр хийчих болно тий. Юу ч бодсон тэр ингээд тэр дороо шийдэл явуучих шээ. Тэгэхээр нэг талаараа яг юм хөнгөн байна. Хөнгөн тоглолтод орох боломжтой байгаа надад бол. Тэгэхээр ингээд одоо өмнөх ярилцлагууд дээр ч гэсэн гарч ирсэн шүү дээ. Хүн яг гацах үедээ гацалтаасаа яаж гарах юм бэ гэж үргэлж даваа талууд гарч ичаа. Тэгэхээр карьерийн хувьд энэ яг сорилтыг давах тэр загвараа яг амьдралдаа юу хийчихсэн баймаар байгаа гэдгээсээ л эхлэх нь чухал ах. Одоо миний хувьд бол яг л тэгж хэлсэн. Амьдралдаа би юу хийчихсэн баймаар байгаа. Би гэр бүлүүдийг сайн ихнэр, сайн нөхөр байхыг зааж өгөхийг хүсэж байсан. Тийм учраас family college-ийг хийсэн. Амьдралдаа би юу хийчихсэн байхыг хүсэж байгаа. Би эрэгтэй хүмүүсийг дундаж насаа 80 болгоосоо гэж хүсэж байсан. Тийм учраас 80 наслыг хийсэн тий. Амьдралдаа би юу хийчихсэн байхыг хүсэж байгаа гэхээр ер нь ингээд сэтгэл зүйн зөвлөгөөг ингээд сонсоод ахаар хүний зорилго дуусгаар сэтгэл готролд орох эрсдэл аяга өндөр байгаа байхгүй. Гэтэ тэрийг одоо манай дэлхийн сэтгэл судлаачдын айл нэг салбарт хэлж байгаа хүн байхгүй айгүй оригинал санаа. Тэгэхээр ийм зүйл байгаа юм биш үү? Энийг магадгүй олон улс руу экспорт хийх шаардлагатай юм шүү гэдэг санаа байсан учраас би тэрийг гаргаад ном бичсэн. Тэг гих мэтлэн яг амьдралдаа байлгамаар байгаа зүйлээд карьерийн хувьд надад корпорац компаниуд өгж гэнэ үү, хуваарь бизнес эрхлэх боломж маань өгж гэнэ үү гэдгийг харж агаад яг тэр боломжиндоо турлуулж хийх нь хувь хүн болгон өөртөө зориулж хийх нь чухал ах. Тэгээд би нэгэн тийм нэг айгу Монголын хамгийн том хоёр корпорац компани ирж байгаа учраас корпорацийн амьдралд бол яг хүн бас дахиад real хэлчихэд хүний цалингаар юм удирдах ур чадвараа хөгжүүлэх юм боломжийг олгодог. Та нарт ингээ би шуудхан хэлэхэд те. Тэгэхээр заавал тэрийг ганцаараа бизнес хийж ингээл би ямар ур чадвартай гэдгээ мэдхийн оронд 5 жил, 8 жил магадгүй нэг томоохон корпорац компанид удирдлагын албан тушаал хүртэл ажиллана гэдэг бол тэр өөрөөсөө ямар нэгэн зардал гаргахгүйгээр яг ур чадвараа хөгжүүлэх хамгийн том талбар. Тэгэхээр тийм боломж та бүхэнд байвал ашиглах ёстой, маш тууштай байх хэрэгтэй. Тийм талаас нийлээ да. За баярлалаа. Яг өмнөх төр яригдаагүй асуултууд бид нар ч бүгдээрээ амар юунууд нөгөө том зорилготой байгаа л те. Бүгдээрээ асуудал шийдэл яв гэсэн чинь би бас өөрийнхөө хэмжээний асуудал том асуудлуудыг шийдэж л байгаа ах гэж найдаж байна. Ер нь цаг үеийн өөрөө бас ийм байхыг шаардж ах шиг байна те. Тэгээд дээрэс нь яг нэг би бас ганцаараа байгаа шалтгаан би түрүүнд хэлсэн шүү дээ. Технологийн томоохон боломжууд нэгэнт ингээ над дээр сард $30 төлөөд одоо ингээ вебсайтаа өөрөө хийх боломж гараад ирсэн байхад би яагаад заавал тэнд ингээ бүтэн 5 хүнээ нэг хүнд $400 цалин өгөөд ажиллуулах хэрэгтэй гэж те. Тэр чинь бас нөгөө талдаа
шудраг бус штэ. Би тэр хүний амьдрал цаанаа тэр хүрэхгүй гэдгийг би мэдчихэж. Тэгэхээр яг одоо ингээ боломж нь гараад ингэх юм бол ойлгомжтой. Яг нөө хүний сэтгэл санааны доктортой байдлах санхүүгийн боломж нь байгаа. Тэг ингэх юм бол нэг үйл ажиллагаа томроод ингээ явна. Гэхдээ тэр хүртэл болоогүй байгаа үед нь өөрийгөө зовоогоод хүнийг зовоохын оронд нэг энэ асуулт байсан шүү дээ. Нэг ковидос өмнө хань юу өөрчлөгдсөн бэ гэх. Өмнө нь би аягүй зовж ажилладаг байсан юм шиг байна. Одоо би зовхгүй ажиллаж байгаа. Тэгээд тэрнгээрээ маадгүй ялгаатай ах гэж бодож байна. Маш сонирхолтой үнцэг байна. Баярлалаа. За Mr. Kurushima, I just wonder what was your biggest decision-making factor for you to come work and live in Mongolia. But if you had the chance to travel back in time, will your decision be the same at this time, in this struggling economy and lots of challenges from the mindset to the working force and everything? What do you think? Very sensitive question for me to answer, but actually before I joined Mobicom 5.5 years ago. I was working in our shareholder company, which is also a Japanese telecommunication company, and was actually managing Mongolia and Mobicom. So I sort of knew that there's a company called Mobicom, how they are doing business, but I didn't have multiple occasions to visit here before I get dispatched. So one day boss asked me, "Oh, Kurushima, do you have time?" And then, "Oh, what is it, boss?" He says, "Oh, I have a good offer for you. Why don't you go to Mongolia?" So of course I was surprised, because but on the other hand, I thought it was a very good opportunity to try myself out in the new environment, new company, which the culture may be a little bit different from what I used to be, because after graduation of university, I was already working around 15 years in the same company throughout different departments. So KDDI's culture, yes, it's in my blood. And KDDI's way of doing operation, way of doing business, of course, I somehow know. But what happens if I put myself in a new environment? Can I still make myself productive? Can I still show my value to the company? So that was sort of like I took it a little bit positively. Maybe because I didn't know about all these air pollution, traffic jams, and so much stuff about Mongolia, I just thought that maybe it's a good opportunity for me. And the other part is that maybe some of you also know that in Japan, not many people speak English. But I had a chance to grow up in North America when I was young. I thought the English skill was one of my value doing business, because when you do business, it's all about communication. You need to do internal communication. You need to do external communication. So how can you communicate with people with different background, different history, different market? I thought it was a big challenge. And if you ask if I would choose the same position if I go back in the past, maybe yes. Yes, of course, if I had a chance to work in, for example, Europe and the USA, maybe I would take that chance more, but why not, yeah? It's always up for grab. I can see you're a very optimistic person. Thank you. Би цар тахлын ийм хүнд үе ирнэ гэдгийг мэдчихсэн бол Монголд ирэх байсан уу гэж асуусан тийм ээ л гэж. Тэгэхээр одоо их өөдрөг хүн байна. Маш их баярлалаа. Солонгоо захирлаас би айгүй стандарт асуулт асууя. Яг одоо ялангуяа танаас бол олон хүмүүс асуудаг баг. Та одоо ингээд хамт ажиллаж байгаа хүмүүстэй хамгийн ихэнд тавьдаг шаардлага, хамгийн ихэнд хардаг зан чанар чинь юу вэ гэдэг асуулт. Гэхдээ яг түрүүнийхтэйгээ адилхан энэ яаж өөрчлөгдөж чинь гэдэг тухай асуулт. Тэгээ чи юм ингээд тодорхой хүчин зүйлсүүдийн улмаас тогтмол өөрчлөгдөж идэг баг. Тэгвэл одоо бид нар энэ эдийн засаг, нийгэм, эрүүл мэндийн энэ том хямрал асуудлын дараагаар таны бусдад тавьж байгаа шаардлагад ямар өөрчлөлт орсон бэ? За яг ер нь бол нөө мэргэжлийн ур чадварыг тавьж авдаг гэл хэдэн жилийн өмнө авиг тэгж ярьдаг гэсэн. Одоо ер нь бүх байгууллагууд бас арай өөр чиглэл рүү ороод байгаа шүү дээ, тий. Илүү soft skill-ийг харъя ч гэдэм, хандлагыг харъя ч гэдэм. Яг тэрнтэй адилхан илүү нөгөө хандлага, тий, одоо soft skill тал руугаа хүмүүс айгүйг хардаг болцоод байгаа юм. Тэр дундаа за ковидтай холбох юм бол тий
одоо өсөх сэтгэлгээтэй байна уу? Хурдан тасаж зогсож чадж гэнэ үү гэдэг ур чадвар нэмэлтээр ороод ирчихэж байгаа байхгүй юу? Яагаад тэгэхээр ингээд юм гэдэг чинь ерөөс докторгүй юм байна. Байнгын өөрчлөгдөж идэм байна. Тэгэхээр энэ цаг үед одоо юу гэдэг амар урт хугацааны стратеги тавьчаад тэрэндээ хүрэх боломжууд гэсэн байгууллагуудад айгу боломжгүй болоод ирж байна шүү дээ. Тэгэхээр богино хугацааны стратеги гаргаад тэрэндээ яаж хүрэх, хүрч чадахгүй бол яаж дараагийн арга хэмжээг авах уу гэл ингээд яваад байна л та тий. Тэр яг үүнтэй адилхан ажилтны талаасаа бодохоор би яг одоо энэ өөрчлөлтөд яаж өөрийгөө хурдан тасан зохицуулж чадах юм. Тэгээд ирснээрээ сүүлийн үед одоо нөө reskill хийх, upskill хийх гэдэг үгнүүд бодонд ороод ирж байгаа байхгүй. Буюу одоо ингээ өөрийгөө ур чадрыг дахин өөрчлөх, шинээр юм сурах гэд тэ. Тэгээ бас unlearn гэдээ ороод ирчихэж байгаа. Буруу сурсан зүйлээ хайд сур гэх юм уу та тэ. Тэгэхээр энэ мэдчлэн нөгөө нэг ингээл өөрчлөл дэвшилтэд би хамт алхаж чадах уу? Би яг ийм л хүн гэж зогсоод байх уу гэдэг юм айгүй ковидын дараа ороод ирсэн. Тэгэхээр тийм учраас яг сүүлийн үеийн залуучуудаас одоо үүнтэй холбоотойгоор ямар ур чадрын илүү харж байна гэхээр хөгжих, дэвших, өөрчлөгдөх тэр ийм хүсэл, тэмүүлэл, урам зориг тэр зүйл нь тэр хүнд ажиглагдаж гин үү гэдгийг илүү харахыг хүсдэг байсан. Хэрхэн олдож гин үү? Байна уу? Тийм. Байгаа шүү дээ. Байгаа. Тэгээд яг нөгөө нэг янз. Гэхдээ банкн дотор байгаа залуучууд маань бол айгүй тийм болцсон. Миний дараагийн карьер юу ах юм тэгэхээр те. За банк ийм дижитал гэдэг юм руу ерөн дэлхийн нийтээрээ чиглэж байгаа юм бол дижитал руу чиглэхийн тулд надад ямар ур чадвар хэрэгтэй вэ гэдээ өөртөө судлаад хайгаад эргэлхийлээд эхэлж байгаа. Тэр нэг талаараа өөртөө карьерээ бүтээгээд байгаа юм шиг те. Нөгөө талаар яг ингээд хамтдаа өсөж дэвшихийн тулд өөрийгөө ингээд улам илүү чадахжуулж ирж байгаа. Шинэ төгсөгч нарын хувьд бол асуудал үүссэн. Нөгөө нэг зайны төгсөгч нар ороод ирж байгаа байхгүй. Тэгээ ихтэй сургуулийн багш нар ч өөрсдөө хэлсэн. За одоо сурсан гэж чийлэхэд хэцүү юм. Нөгөө ковид үеийн хүүхдүүд үү гэдээ бүр яг тэгээд байгаа байхгүй тий. Тэр хүүхдүүд маань бол мэдээж ялтч ингээд зарим нөгөө нэг сошиал одоо ур чадвар хөгжүүлээгүй орж ирж байгаа. Гэрээсээ л сурцсан, бие даагаал сурцсан, компьютерийн араас л юм хийгээ сурцсан. Тэр илүү нөгөө хүнтэй харилцах ур чадвар нь арай бага хөгжиж байгаа ч юм уу тий. Яг тиймэрхүү 3 жилийн үе байсан байж магадгүй гэж бодож байна. За баярлалаа. Тэгэхээр саяны зүйлсүүд байвал Солонгос захиралтай уулзах хэрэгтэй юм байна. Нэрээ удсан зөндөө байлаа би харсан. Тэгэхээр тэг зөвлөе. Би Куршибасан гадаад хүн ганц эрэгтэй байгаа болохоор нэг нэмэлт асуулт асуучих гэж бодож байна. Та хоёр татгалзахгүй бол I'm going to ask you one extra question for you because you're only male. Thank you. On the stage. Yeah. It's also a really boring question, I think. What's the most insightful observation from Mongolian young professionals? You're working with lots of young professionals in different generations, both Mongolians and Japanese. What's the difference? Yes, that's true. It's a very common question. So I want to a little bit answer it quite differently from usual. So I think the biggest difference is that Mongolian professionals are very ambitious. Do they have a dream or do they have a goal? It doesn't matter. They want to be recognized somehow, and they want to be in the high position. So that's very, I think, important because in order to push yourselves, you need to motivate yourself to go forward. On the other hand, Japanese are a little bit shy. They don't express their feelings. They try to focus on teamwork. But biggest, I think, difference of Mongolian and Japanese is that Japanese advantage is that they try to read between the line. We call it read between the line. You get like some kind of an instruction. Please gather this data. So what happens in Mobicom case, I don't say all our Mobicom staff, is that they gather the data, oh boss, this is the data you asked for. In Japan, what they do is that collecting data is the instruction given from your boss. So, of course, boss expects you to do that because that's what's requested. But in Japan, what we are instructed to do is that provide your value to what's been asked. So if you collect the data, what we do is that we analyze. Maybe not in the best level, but we try to analyze, saying that, oh, boss, I collected this data, and this is the findings I found.
means that boss doesn't need to take time to do the analysis by himself or herself. Maybe that analysis is not correct, but then it's giving that, oh, this person knows why I asked for this data. So I'm not saying that Mongolians don't have this, but practically I think Mongolians more like, oh, boss gives me this instruction. I need to do it as fast as I can, appropriately. But Japan is that, yes, that's important, but where is your value? Because we are not robots. We are humans. We have brains. We have thinking process. So maybe this is what I want to just share today, that is one of the differences I see in the business environment of Mongolia and Japan. Here's an unboring question. Which one is better? Which is better? Yeah. Oh, that's, it goes both ways. Yeah. Sometimes you really only need that data because you need to submit to somebody. In that case, I love Mongolia because it's much faster. I can guarantee it's 3 times faster than I experienced in Japan. But then when I'm busy and I don't have time to do all this analysis, but I want some output, I prefer to instruct Japanese people. I think you're already Mongolian. Thank you. Yeah, you survived 5 winters. Би бас Гүршимэн сангаас яг сая түгээмэл асуудаг байх гэсэн асуултыг асуусан. Хамгийн гол Монгол болон Япон мэргэжилтнүүдийн ялгаа юу вэ гэхэд илүү амбицтай, дээрээс нь тэгтээ захирлууд боссуудынхаа одоо хэлсэн хий гэснийг бол яг таг хийдэг гэдгээр нь ялгаж хэлж байна. Бас сонирхолтой бас өнцөг байсан гэж бодож байна. Анаар амар бодол давтаа суугаад байна уу? Яагаад суугаад байна? Би амар баясаа суугаад ирсэн чинь өдөр нэг жоо алга ташаа сэргээд гоо бид нар сүүлийн хэсэг рүүгээ орчих чинь. Тэгээд яг энэ сэдвэр яг энэ маш том компани удирдах байгаа, дээрэс нэг том компани хүний нөөцийн бодлогыг чиглүүлж байгаа, дээрэс нь яг энэ чиглэл мэргэжлийн үүднээс одоо түүчэлж явуулж байгаа мэргэжилтнүүд байгаа учраас би олон асуултууд асуумаар байгаа ч гэсэн бас цагийн хязгаарлал надад байна. Тийм учраас би хамгийн сүүлийн асуултыг та бүхнээс гуруулангаас яг ижилхэн асуултыг асуугаад дуусгая гэж бодож байна. Энд дандаа залуу мэргэжилтнүүд цугларсан Unplug бол залуу мэргэжилтнүүдийн хамгийн том цугларалт гэдэг тодотголтой арга хэмжээ. Хэрвээ танд одоо энэ залуучуудад бүх хамгийн чухал гэж бодож байгаа нэг зөвлөгөө байвал тэр нь юу байх вэ? Бас яагаад? If you have only one piece of career advice, what would that be? Why? Тэгэхээр сүүлийн асуулт танд нэг 2-3 минут. За 3 минутанд бүгдээрээ багтаагаад хариулъя. За, тавчхан хариулъя. За би шууд өөрийнхөө туршлага дээрээс хэлчихэ те. Өрсөлдөхгүй байх гэдгийг би санал болгоно. Яа тэгэхээр нэг өөрийнхөө туршлага гэж аим чи 10 жил байхад нэг юм математик олимпиадад ордог мөртлөө хизээж байр эзэлж байгаагүй хүн байдаг шүү дээ. Би яасан аахгүй ингээл нэг нэгдүгээр анги биш юм аа. 3 дугаар ангиас ахуулаад нэг очиж идэг, хаврын хаварт очдог. Хизээж байр эзэлж байгаагүй. Тэгэл тэгсэн мөртлөө сургуулаасаа цонгогдоод очино. Тэгээд нэг удаа дарханд IQ-гийн олимпиад гэдэг анх удаа болсон юм. Би юу ч бодоогүй очиж ороод тэг гэртээ харьцсан байхгүй яг л өмнөх олимпиадуудтай адилхан. Угаасаа юу ч аваагүй гэдэг нь ойлгож тэгсэн чинь манай багш залгангуудаа хөөе чи хайч чуу энэ медаль цэдал авдгүй мүү чи ямар их зантай юм ч хэлээ. Тэгсэн чинь би юу яриад байгаа юм бэ багшаа юу медаль гэсэн чинь чи алтан медаль авсан байж та гэсэн байхгүй. Тэгээд би тэгэхэд яг нэг юм ойлгосон. Ерөөсөө өрсөлдөх шаардлагагүйсэн юм байна. Зүгээр чаддаг юм аа л их хэвээр байсан юм байна гэдгийг ойлгосон. Тэгэхээр монголчууд маш их өрсөлддөг. Тэг ингээд тэрнээс илүү очионсон, энэс илүү очионсон гэж нууцаар өрсөлдөн, нууцаар хуулна, ил тод хуулна, ингэн тэгнь тэр биш зүгээр л яг түрүүнд хэлсэн шүү дээ. Амьдралдаа байлгамаар байгаа зүйлээ өрсөлдөхгүйгээр л хийх гэдэг нь яг миний яг карьерын зарчим байсаар ирсэн. Тэгээ би тэрнийг санал болгоно. Маш сонирхолтой зөвлөгөө байна. Өрсөлдөхгүй байх чаддаг зүйлээ. За. What's yours? Okay, I would like to recommend don't stop learning and don't avoid challenges and gain experience. As I think she said that during COVID, I think you had lots of time to think about your life. Maybe some of you don't like your job, some of you love your job, but you don't know when the opportunity comes in front of you. For example, I was working in my shareholder company 15 years. As I said, I did sales, I did project management, I did strategy thinking, I did M&As, I did marketing. So I experienced lots of
different parts of the company, but I am not really expert because I don't have like 10, 20 years experience in the same field. But when you look at now, I'm now a CEO of a company. CEO of a company needs to know at least the basic element of each domain, even finance, even legal, because you need to give decision, you need to give direction to your company. So after 15 years, now I'm thinking that, oh, maybe I had a good career because I didn't avoid challenges or new tasks, and I just kept on learning because I was not the expert. I needed to learn day by day in order to fit into the department. So I think the audience here is today's very proactive young talents. So I hope that you will keep on learning and you will keep on gaining experience because you will have a bright future. Just one question. What are you learning right now? What are you learning right now? Right now, I don't know if I can say, but see, there are lots of startups. I want to do lots of cooperation. Yeah. And there's lots of ways to cooperate. One is through business, one is, of course, through investment. So I need to do a little bit more study on how I can do efficient investment to other companies. Thank you. Сорилоос хизээч битгий зүгтаа тасралтгүй суралц гэсэн зөвлөгөө өгч байна. Солонгос гэрлэвд. Айгуу гоё санаанууд хэлчлээ. Тэгэхээр миний хувьд болохоор давтагдахгүй тулд эхлээд нөгөө өөрийнхөө үн цэнийг мэд одоо за байгууллагт ажилланараа ч юм уу ямар нэг юм хийснээрээ яг ямар үн цэнд бүтээх гэж байгаа юм бол гэдгээ дандаа бодож явах хэрэгтэй юм болов. Тэгснээрээ би тэр өөрийнхөө үн цэнийг олснороо ямар үн цэнд бүтээж чадах юм гэж харвал хүн айгуу гоё ажилдаа үн цэнтэй мүлдээхийн төлөө зорих юм болов гэж боддог байхгүй юу? Яг нөгөө бас захирлын хэлдгээр Монгол хүмүүс гэд хэллээ шүү дээ тий. Захирал нь хийхээр хийдэг. Тэгээ яагаад энийг хийх гэж байгаа? Би энийг хийснээрээ энэ судалгаа ямар үн цэнтэй, энэ дата ямар үн цэнтэй гэдгээ ингээд бодож хийх юм бол таны хийсэн зарцуулсан цаг чи өөр үн цэнтэй, нөгөө хүнд үн цэнтэй болж очиж байгаа гэж боддог байхгүй юу? Тэгэхээр нэгдүгээр яг энэ талаас нь үн цэнээ мэдрээд бусдад үн цэн өгөөрэй гэж хүсмээр байна. Хоёрт юу харах өнцөг те. Яг л танд ирж байгаа зүйлийг яаж хардмаар байна? Тэр таны гарт байгаа. Сорилтыг боломж гэж хармаар байгаа мó? Өсөх зүйл гэж хармаар байгаа мó? Тэ? Энэ надад олдсон юу гэж хармаар байгаа. Яг харах өнцөг ч айгүй чухал. Тэр чинь ийм тодорхой бүх зүйлийг ингээд юу гэдин те. Энэ надад олдсон тэр юм байна, энэ юм байна гэд бодох юм бол таны хийх чагаа зүйл чи өөрөө тодорхой болоод ороод ирэх болов гэж бодож чинь. Тэгэхээр би яг ийм хоёр зүйлийг л залуучуулд та хэлмээр санагдлаа. Үн цэнээ мэд харах өнцгөө өөрчил. Харах өнцгөө тодорхой. За маш хэцүү цаг үеийг бид нар туулаад тэгтээ бас л сорилттой цаг үед одоо ажиллаж байгаа. Хөдөлмөрийн зах зээл дээр одоо ам тэмцэж, алалцаж одоо тэгээд учир начраа олохгүй явж байгаа хүмүүс. Манай 3 зочин маань би түрүүн хэлсэн гуруулаа өөр өөрсдийн гэсэн өнцгөөсөө өөр өөрийн туршлагаасаа, өөр өөрийн салбартаа ажилласан ажиглалтуудаасаа бидэнтэй хуваалцаж та бүхэнд бас нэгийг бодогдуулж тодорхой сэтлийг өгсөн гэдэгт итгэлтэй байна. Тэгээ сонирхолтой яриа өрнүүлж бидэнтэй амралтын өдөр, баярынхаа өдрийг өнгөрүүлсэн хүндэт панелистуудаа баярлалаа. Солонг, Кожи Курушима, хэлгэр мэнд.